Амрын гэрээ үзэгчтэй Батлан хамгаалах бодлого зориулт зэвсэг түвшний үйл ажиллагааг сурталчлан таниулах зорилготой эх орны төлөө нэвтрүүлэг эхэлж байна. Монгол Улсын ерөнхийлөгч зэвсэг түвшний ерөнхий командлагч Ухнагийн хөрс бүхий ивэлдор төрийн цэргийн болон хувь сахиулах байгууллагуудын залуу офицеруудын чуулган 9-р сард Хинтээ аймагт зохион байгуулагдана. Чуулганыг угтан залуу офицеруудын мэдлэг ур чадварыг дэвшлүүлэх, хамтын нөхөрлөлийг бэхжүүлэх зорилгын хүрээнд олон талт ажил арга хэмжээ зохион байгуулагдсан. Үүний хүрээнд 3 үндсэн чиглэлээр 43 ажил арга хэмжээг зохион байгуулсан юм а. Энэ талаарх багц сурвалжлагыг хүлээн авна. Учирхэг өвөг дээдсийн үйл хэргийн мөнхийн залгамж. Хөх Монголын хоо галголомтыг сахих амин тангар. Зон олныхоо баясгаланд ирээдүйн этгэлтэй баталгаа. Зогсолтгүй тэмүүлэх эрч хүч, хүсэл тэмүүлэл залуу насны золбоо хиймэр. Эх орон ард түмэн эрх чөлөө тусгаар тогтнол аюулгүй байдал. Энэ бүхэн бидний үнэт зүйл эрхэмлэн андигнаж хайрлах үнцэн. Үйл хэргийн маань эрхэм зорилго, үйлс бүтээлийн чин эрмэлзлэл. Монгол Улсын ерөнхийлөгч зэвсэг түвшний ерөнхий командлагчийн ивэлдор зохион байгуулагдаж буй төрийн цэргийн болон хувь сахиулах байгууллагуудын залуу офицеруудын чуулган 2023. Монгол Улсын зэвсэг түвшин 2023 оныг залуу офицеруудын манлайлалын жил болгож зарлаж, тусгай төлөвлөгөөний дагуу олон бүтээлч ажлыг өргөнүүлээд байгаа. Үүнтэй уялдуулан Монгол Улсын ерөнхийлөгч зэвсэг түвшний ерөнхий командлагчийн зүгээс 2023 оныг залуу офицеруудыг дэмжих жил болгон зарлаж, өөрийн ивэлдор төрийн цэргийн болон хувь сахиулах байгууллагуудын залуу офицеруудын чуулганыг энэ сарын 8-наас 10-ны өдрүүдэд зохион байгуулахаар төлөвлөсөн юм а. Энэхүү чуулганыг зохион байгуулах ажлын хэсгийг Батлан хамгаалахын дэд сайд Баярмагна ахалж, гишүүдэд төрийн цэргийн болон хувь сахиулах байгууллагуудын удирдлага багтсан бөгөөд өнгөрсөн хугацаанд олон ажлыг бүтээлчээр хэрэгжүүлсэн юм а. Тус чуулганыг угтаж 3 үндсэн чиглэлээр 43 ажлыг төлөвлөсөн ажлууд бүрэн хэрэгжсэн. Зэвсгийн хувьд бол бид 60 олбол яаж гэсэн бас санал оруулж байна. Тэгээд ахаас судлуулаад нөгөө амьтаа. Тэгэхээр явна 400 м-ийн тойрогт 26-ныхаа бэмгарагт шүүгч оролцож нэг төвчний байгууллага хариуцсан. Англи 5 мэдгүй юм. бусад шүүгч 2 логсын байгууллага ийм залбар. За Монгол Улсын ерөнхийлөгч зэвсэг түвшний ерөнхий командлагч залуу офицеруудынхаа асуудлыг онцгойлон анхаарч өөрийнхөө ивэлдор энэхүү арга хэмжээг зохион байгуулж явуулж байна. Тэр өнөөдөр Монгол улс бол залуучуудын орон дэлхийн хүн амын утцын хувьд авч үзэх юм бол Монгол улс бол залуучуудын орон гэж дэлхийд яригдж өнөөдрийг болтол одоо залуучууд улс орны хөгжилд үндсэн одоо амьдралд онцгойлох үүрэг гүйцэтгэж ингэж явж байна. Тэгээд зэвсэг түвшний офицер ахлагч нарын хувьд бол залуу офицеруудын ялангуяа 45 хүртэлх түүн дотроо 35 хүртэлх залуучуудын өрөг хөрөөлийн асуудал бол маш их чухал. Бид одоо түүхийг маш их сайн мэддэг. Маш одоо улс их орны аюулгүй байдал, тусгаар тогтнолтой холбоотой бас одоо дайсан байлдааны процесс, хөгжлийн одоо онцгой цаг үеүүдэд залуучуудын манлайлал, залуучуудын эр зүрх сэтгэлээр толгошгорж ижсэн онцгой одоо түүхэн үйл явдлууд олон байдаг. Юуны төрөнд залуучуудын маань манлайлал, мэрэгжлийн ур чадвар, ёсортгон сэтгэл зүйн бэлтгэл ямар байгааг тогтоох. Хоёрдугаарт нь залуучуудын нийгмийн оролцоо, нийгмийн халамж хамгаалал ямар төвшөнд байна? Тэдгэрийн хөгжил, гэр бүлийн хөгжил, ур чадрын өсөлтөд ямар хөө бодлогын болон зохион байгуулалт арга хэрэгтэйг одоо тонон судлах зорилготой байсан. За энэ хүрээндээ бол төрийн цэргийн болон хувь сахиулах байгууллагууд маань салбар бүртээ дэд чуулган зохион байгуулж залуучуудын нийгмийн оролцоо, амьдралын төвшин, залуучуудын хөгжил, ур чадрын өсөлтөнд шаардлагатай бодлогын болон зохион байгуулалтын саналуудаа нэгтгэсэн бол Батлан хамгаалах салбар, төвчний ерөнхий штаб болон бусад байгууллагууд хамтран төрийн цэргийн болон хувь сахиулах байгууллагуудын залуучуудын оролцоо, манлайллыг хөгжүүлэх чиглэлээр эрдэмтний урлагийг төрийн орон зохион байгуулсан.
Чуулганыг өгдсөн чухал ажлуудын нэг нь төрийн цэргийн болон хууль сахиулах байгууллагын залуу офицеруудад тулгамдж буй асуудал шийдвэрлэх арга зам сэдвт эрдэм шинжилгээний хурал байсан. Энэхүү хурлын зорилго нь төрийн цэргийн болон хууль сахиулах байгууллагын залуу албаагчдад тулгамдж байгаа асуудлыг нээн илрүүлэх, албандаа итгэхэд үнэмшил, манлайллын асуудалд дүн шинжилгээ хийж шийдвэрлүүлэх арга замыг эрдэм шинжилгээ судалгааны ажилд тулгуурлан тодорхойлох, залуу албаагчдын нэгдмэл оролцоо, хамтын ажиллагааг өргөжүүлэх, харилцан туршлага солилцох боломжийг олгосноороо онцлогтой болсон юм а. Тулгамж байгаа олон асуудлуудыг судалгаа шинжилгээний үндэстэйгээр хэлцэх юм аа. Миний сэдвийн хувьд гэх юм бол офицеруудын боловсролын байдалд хийсэн дүн шинжилгээ, тулгамж байгаа асуудлууд, за тэдгээрийг шийдвэрлэх гарц гаргалгааг нэг талаар хэлэх гэж байгаа юм аа. Тэр цаашдаа залуу офицеруудын боловсролыг дэмжихийн тулд шатараатаагаар сургах боломж болцоог бүрдүүлэх энэ шаардлагатай байгаа юм аа. Боловсрол гэдэг маань тухайн улсын хөгжлийн үндэс суурин болж байдаг учраас үндэсний аюулгүй байдал, улс орны тусаар тогтнол аюулгүй байдлын төлөв хүчин зүтгэж байгаа төрийн цэргийн болон сахиулах байгууллагын бүх залуу офицеруудын тэрүүн зэрэг тавих асуудал маань бол өөрийн мэдлэг чадвараа дээшлүүлэх, боловсроо ахиулах энэ шаардлагатай байгаа юм аа. Ерөнхийдөө бол залуу офицеруудаас одоо ганц ингээд харж байгаа юм гэх юм бол ерөнхийдөө бол өмнөх үеэ одоо айгуу сайн өөрчилж чадж байгаа гэж харж байгаа. Нэг тал дээр баригдмал байдалтай биш бай. Одоо хэдүүлээ юмыг өөр өнцгөөс сэтгэж үзье тийм ээ. Тэр тал дээр ерөнхийдөө айгуу өөрчлөгдөж байгаа гэж бодож байна. Залуу хүмүүс одоо ямар байх хэвээр, ямар чадваруудыг эзэмшсэн байх хэвээр. За зөвхөн хүчний байгууллага гэдэг та түрүү асуулаа тийм ээ. Энэ нийгэмд өөрөө ямар оролцоотой байх хэвээр гэдгийг бас нэх зүйтэй болов талаас үзэж байна да. За залуу офицерууд юун дээр болоо төлхөн анхаарч ажиллах ёстой гэхээр нэн тэргуунд за байгууллагын чиг үүрэгтэй холбоотойгоор өөрсдийнхөө бас эрдэм мэдлэг, боловсролыг дээшлүүлэх, эрдэм шинжилгээ судалгааныхаа ажлыг бас төлхөө хийх. За ялангуяа одоо юу гэдэг энэ хууль зүйн салбарт гэмт хэрэг зөрчил хэрэг маргаантай холбоотойгоор одоо асуудлыг шийдвэрлэхэд за шинжилгээ ухааны үндсэлтэйгээр одоо дэмжлэг үзүүлж ажиллахад одоо залуу хүний хувьд бас өөрийн мэдлэг чадвараа одоо зориулж боловсролоо дээшлүүлэх нь бол энэ төрлийн асуудал байдаг. Мөн төрийн цэргийн болон хууль сахиулах байгууллагуудын гадаадын цэргийн академи ихтэй сургууль төгссөн залуу офицеруудын чуулга уулзалтыг зохион байгуулсан юм а. Чуулга уулзалтад төрийн цэргийн болон хууль сахиулах байгууллагын төлөөлөл болсон 72 залуу офицер оролцож төрийн тусгай албаагчдын манлайллын нийтлэг зарчим агуулгыг тодорхойлохын зэрэгцээ төрийн цэргийн болон хууль сахиулах байгууллагын хамтын ажиллагааг бэхжүүлж нийгэмд эерэг хандлага түгээж зөв үлгэр дүүрэлэл үзүүлэх хүрээнд санал солилцсон юм а. Чуулга уулзалтаар төрийн албаны манлайлал ба үнэт зүйл манлайллын тухай ойлголт, төрийн цэргийн болон хууль сахиулах байгууллагын хөгжилд бидний оролцоо манлайлал сэдвийн хүрээнд илтгэл хэлэлцүүлж, төгсгөлд нь төрийн тусгай албаагчдын манлайллын зарчим агуулга ба хамтын ажиллагааны зарим асуудал сэдв нэгдсэн хэлэлцүүлэг хийж залуу офицерууд санал бодлоо хуваалцсан. Залуу офицерууд ер нь бол зэвсэг түвшнийг хамгийн одоо ирээдүйн чиг хандлагыг тодорхойлох хүмүүс гэж би бодож байна. Тийм учраас энэ хүмүүсийн хөгжил, дэвшил, энэ хүмүүс тулгарч байгаа нийгмийн асуудал дээр маш анхаарч төр засгаас ажиллахад энэ хүү уулзалт маш чухал ач холбогдолтой гэж үзэж байна. Хамгийн гол нь одоо ярих, хэлэлцэх өмнөх шатнуудын уулзалтанд зөндөө ирсэн. Тэгээд тэндээс ер нь асуудлуудыг нэлээд ярилцсан. Хамгийн гол нь одоо хэрэгжил тал дээр маш анхаарсаа гэж ер нь бол удирдлагын бүрэлдэхүүнд хэлмээр байна. Түүнчлэн байгууллага тус бүр дотооддоо залуу боловсон хүчнээ чадварчуулах, тэдний мэдлэг боловсрол, мэргэжлийн ур чадварыг дээшлүүлэх, албандаа хандах, эерэг хандлагыг нэмэгдүүлэх чиглэлээр тодорхой ажлуудыг шаттараатаагаар зохион байгуулсан. Эдгээр төлөвлөсөн ажлын оргил нэг хэсэг нь төрийн цэргийн болон хууль сахиулах байгууллагуудын шилдэг офицер шалгаруулах хуралдаан тэмцээн юм а. Тус тэмцээнд оролцох шилдэг залуу офицеруудыг шалгаруулах тэмцээнийг байгууллага бүр урьдчилан шалгаруулсан онцлогтой. Төрийн цэргийн болон хууль сахиулах байгууллагуудын шилдэг офицерыг тодруулах хуралдаан 8 дугаар сарын 24-өөс 26-ны өдрүүдэд дотоод дүүргийн их сургууль болон Хужир булан дахь зэвсэг түвшний сургалтын төв, Чингэлтэй дүүргийн хайрхан хөгжлийн төвд тус амжилттай зохион байгуулагдсан.
За энэ хүү тэмцээн бол маш ач холбогдолтой байна. Залуу офицеруудыг дэмжих хөтөлбөрөөр бодлогын хүрээнд залуу офицерууд мэдлэг ур чадвараа дэвшлүүлэх. За чигд одоо өөрсдийн ур чадрыг хөгжүүлэх ийм боломжийг одоо бид нарт өгж. Тэгээд бид хоорондоо одоо өрсөлдөгч гэхээс илүүтэйгээр бусад залуу офицеруудтайгаа харилцан туршлага солилцож бас өөрсдийн ур чадрыг хөгжүүлж байгаад гол мөн чанар нь орж байгаа хаа. За энэ тэмцээнд оролцохоор бид нэр 14 хоногийн өмнөөс ерөнхийдөө бэлтгэлдээ гарсан 8 төрлийн тэмцээн байсан. Тэмцээнийх нь удирдамжуудыг хараад за ерөнхий бид нэр бэлдсэн боловч бас яг ингээд тэмцээнд оролцоо явж байхад мэдлэг чадвар зарим зүйл дээр нь дутж байгаа зүйлсүүд бол бас байна. Гэхдээ хичээхэр зүйлсүүд бас их байна. Оролцож байгаа бас сая албагч нарын бусад ингээд төрийн цэргийн байгууллагууд маш хүчтэй байж байна. Залуу хүний хувьд яг энэ тэмцээнд орж ирэх маш сонирхолтой, маш тийм талархууштай, маш дурсамжтай байх хаар миний амьдралд бас тод тийм түүхэлтэйхээр бас тэмцээн байх гэж би бас өөрөө их бодож байгаа. Эсэвчлээ илтгэл тийм тэр нь болохоор ямар сэдвийн хүрээнд байгаа юм гэхээр Монгол улсын урт цогцны бодлого тий Алсын хараа 2050 хөтөлбөрийн дагуу энэ хүмүүс энэ удирдлагын баримтчийг судалсан байна уу, судлаагүй байна уу тийм үү? Тэд энийг ойлгосон байна уу, ойлгоогүй байна уу гэдэг дээр үнэлэлтэд байгаа даа байхгүй юу? Тэгэнгүүт бидний түвшин гэхээр үнэхээр Монгол улсын залуу офицерууд, Монголын ирээдүйн болсон залуу офицерууд юм шиг Монгол улсад баримтлж байгаа бодлого бичиг баримтыг судлах хэрэгтэй байна. Түүнийг хэрэгжүүлэхийн төлөө бидний оролцоо ямар байна гэдгийн талаар бид нар бол өөрсдийн хэмжээндээ судалж мэдээд байна. Сэтгэл маш их өндөр байна. Үеийнгийн залуу офицеруудтайгаа хамтдаа 3 өдрийн турш болохын тэмцээнд 2 дахь өдрийн буудлагын тэмцээнд оролцоод пистолет Макаров төрлийн байны араас ээлжээр услах дасгалаа амжилттай гүйцэтгэж гараад ирлээ. Нийт 2 магазин 16 сумаар 8 бай устгах даалгавар ороод 39 секундын амжилттай буудаад гүйцэтгэж гараад ирлээ. Энэхүү тэмцээнд төрийн цэргийн болон хууль сахиулах 10 байгууллагын 80 офицер, цэргийн дүрм, гадаад хэлний мэдлэг, эсээ бичлэг, элтгэх ур чадвар, буудлага, сэтгэл зүйн хөдөлгөөн удирдах чадвар, багаар ажиллах чадвар, бие биелдрийн бэлтгэлжилт гэсэн үзүүлэлтээр өрсөлдөж ширүүн өрсөлдөөнийг үзүүлсэн юм а. Төрөл тус бүрдээ шилдэгүүдээр шалгаруулж, шилдгийн шилдэг эрэгтэй эмэгтэй офицерыг даалгавар бүрийн гүйцэтгэлээр дүгнэж, тэргүүлэгчдийг зарлан шагнаж урамшуулсан. Харин нэгдсэн дүнгээр эрэгтэй шилдэг офицероор зэвсэг түвшний жанжин штабын Ахмад Жавхан төгс, тэргүүн байрт Ахмад Мандуул Дэд байрт, Бадлан хамгаалах яамны хуршууч Даваад орж 3 дугаар байрт тус шалгарсан юм а. Төрийн цэргийн болон хууль сахиулах байгууллагын олон шилдэг залуучуудтай 3 хоногийн турш өрсөлдлөө. Тэгээд өрсөлдөө маш ширүүн байлаа. Үнэхээр залуучууд бас мэдлэгтэй, боловсролтой, хурд хүчтэй, чадaltaй болсон байна. Тэгээд миний хувьд онцлогтой зүйл гэх юм бол бид нар бол урд нь ер нь бие биелдрийн чадвар дээр тулгуурсан их тэмцээн уралдаанд оролцдог байсан бол энэ удаагийнх маш онцлогтой. Эрдэм шинжилгээний хурал, их онлайн таны толгой дархны ажиллагааг их шалгасан их олон даалгаврууд гүйцэтгэх онцлогтой байснараа би бол энэ тэмцээний их онцлогтой боллоо гэж үзэж байна. Миний хувьд бас нас залуу тэгээд маш зүйлийг сурж мэдсэн энэ сайхан тэмцээн боллоо. Тэгээд өөрийнхөө сул талуудыг илүү хөгжүүлж чадсан. Тэгээд үеийнгийн залуучуудаас ахнараасаа маш их зүйлийг сурч авлаа. Цааш юун дээр анхаарах вэ гэвэл бид одоо гадаад хэлний мэдлэг зүйл дээр одоо анхаарах шаардлагатай байна гэдгийг дүгнэлтэнд хүрлээ. Харин эмэгтэй шилдэг офицероор тэргүүн байрт зэвсэг түвшний жанжин штабын Ахмад Дэлгэрма, Дэд байрт дэслэгч Ууган Цэцэг, 3 дугаар байрт хил хамгаалах ерөнхий газрын ахлах дэслэгч Одхон Дулам нар шалгарсан юм.
цогцлбор тэмцээнийг байгууллага тусбар хувааж зохион байгуулсан ба Батлан хамгаалах яамнаас гадаад хэлний мэдлэг, зэвсэг түвшний жанжин штаб, бие бэлдэрийн бэлтгэлжилт, буудлага, хэл хамгаалах ерөнхий газар цэргийн дүрмийн мэдлэг, шүүх шинжилгээний ерөнхий газар, элтгэх ур чадвар, цагдаагийн ерөнхий газар эсэ бичлэг, сэтгэл хөдлөлийн оюун ухааны тестийн шалгалтыг тус зохион байгуулсан. Эслэгч мөрд зүрснээс хойш ингээд 10 жилиг үдсэн байна. За энэ хүү одоо тэмцээн тэргүүн байр эзэлсэн маань миний 10 жилийн туршлага гэж би ойлгож байна. За би нөгөө цэргийн сэтгэл зүйч мэргэжтэй төгссөн болохоор цэргийн албаа агштын сэтгэл зүйн одоо яг ингээд тэмцээний өмнө байгаа хүмүүс яг тэмцээнд орохоор сэтгэл зүйн докторгүй байгаа хүмүүс ажиглагдаад байна. Тэгэхээр тэмцээний тэр сэтгэл зүйн бэлтгэл гэдэг маш асар өндөр байх ёстой гэдгийг энэ тэмцээнээс маш сайн ойлгож авлаа. Энд өөртөө итгэлтэй байж чадах юм бол хүн юу ч хийж чадах юм байна гэдгийг л өөр дээрээ мэдэрлээ. За энэ тэмцээнүүдийг зохион байгуулахад хөлийн зэрэг зөвхөн жанжинтай Батлан хамгаалахын дотоодын иргэний сургууль, хууль зүйн дотоод иргэний яам гээд бүх байгууллагууд оролцсон мэрэгжлийн шүүгчдийн баг мөн Монгол улсын үйл ажиллагаа явуулж байгаа гадаад хэл удирдлагын ухаан гэсэн энэ чиглэлийн одоо төгөөмөл иргэний байгууллагуудыг оролцуулснаар энэ тэмцээн маань өөрөө шударга нээлттэй явах боломж бүрдсэн. Залуучууд яг залуу үедээ ажиллаж явах үедээ нэгээ таних, найз нөхөд болох, үерхэх, тийм ээ ажил хэрэгээр шугамар бие биесээ суралцах, туршлагаа солилцох гэх мэт маш том боломжийг нээж өгч байгаа. Хэдийн наагаараа өрсөлдөж байгаа ч гэдэг гисэн. За нөгөө талаасаа бол зэвсэг түвшин болон төрийн цэргийн байгууллага, хууль зүйчний байгууллагын хамтын ажиллагааг нэгдмэл байдлыг батбих болгоход маш том хувь нэмрээ оруулсан одоо уралдаан тэмцээн боллоо гэж үзэж байна. Чуулганыг өгдсөн бас нэгэн өрөм зарга хэмжээ бол намрын ихэнх сарын шинийн 15-ны бэлэгдсэн өдөр гэрлэх ёслолын ордонд зэвсэг түвшний жанжин штаб, хэл хамгаалах ерөнхий газар, дотоодын цэрэг, шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газар, онцгой байдлын ерөнхий газар зэрэг 5 байгууллагын 25 залуу офицер гал голомтоо бадраасан үйл явдал байлаа. Манай гэрүүд би хантайгаа одоо ханилаад одоо бас 10 хэдэн жил болцсон. Тэгээ одоо бид хоёр одоо хүү охин хоёртой. Тэгээ одоо өнөөдөр бол маш их сэтгэл хөдлөж байна. Одоо гал голомтоо бадрааж одоо хоёр талынхаа ах эгч төрөл төрөлцөстэй одоо энэ үйл ажиллагаанд оролцож байгаа одоо маш их баяртай. Хэлэгчийн нэвэл дор зохион байгуулагдаж байгаа энэ сайхан ёслол хүндэтгэлийн ажиллагаанд оролцож байгаадаа маш их баяртай байна. Гэр бүлийн маань хүний хувьд нэг албанд цуг ажилладаг. Тийм учраас албыг маань ойлгодог, ажлыг маань ойлгодог учраас ар гэрээг маань бас дэмжиж, бүрэн дэмжиж явдаг. Хэлийн цэцтэй бас ажил амьдрал хангараа эхэлж байсан. Тэр үед намайг дагаад явж байсан. Тэр үед бас одоо анхныхаа хүүхдээ өхнөө тэнцээ боллоо, үлгээдээ авч ялаа. Тэгээ тэр бүгд төр одоо ингээд тусалж ойлгоод дэмжиж их нэртэй одоо баярлаа гэж хэлмээр байна. За энэ хүн арга хэмжээнд залуу гэр бүлүүдийн нийгмийн баталгааг хангаж одоо ажиллах урам зориг нэгж байна гэдгээрээ давталтай юм бол бодож байна. Энэ өдөр бэлэг цай өдөр одоо хурмаа хийж байгаадаа гэрлэх ёслолын ордонд гэрэлтэй баталгаажуулж байгаадаа баяртай байна. Төрийн зэргийн болон хууль сахиулах байгууллагуудын мөрдөстэй аль фаагчид бол өргөсөн тангарагтаа үнчээр зүтгэж эх орноо батлан хамгаалах, иргэдийнхээ эрүүл аюулгүй амар тайван амьдрах бүхий л нөхцөл боломжийг бүрдүүлж байдаг эрхэм үйлснүүд. Тэдний цаг наргүй ажилдаг хүнд хөдөлмөрийг ойлгож, залуу албаагчдынхаа нийгмийн хамгаалалд анхаарч, бодит дэмжлэг үзүүлж байгаад мөрдөснийхт нөхтөн болон тэдний гэр бүл туйлын сэтгэл хангалуун байгаа юм а.
Эх орны төлөө нэвтрүүлэгтэй хамт байгаа үзэгч та бүгдтэй баярлалаа. Үргэлжлүүлэн Батлан хамгаалах салбарт өрнөсөн цаг үеийн мэдээллийг бүлээн авна. Батлан хамгаалах яамны төрийн нарийн бичгийн дарга бригадын генерал Ган Хуйг, Монголын хөл бөмбөгийн холбоо төрийн бас байгууллагын ерөнхий нарийн бичгийн дарга Давд Оршнаар 2023-аас 2027 хүртэл хамтран ажиллах гэрээнд гарын үсэг зурлаа. Тус хамтран ажиллах гэрээний зорилго нь Монгол Улсын ерөнхийлөгчийн санаачилсан эрүүл Монгол хүн хөтөлбөрийн хүрээнд хэрэгжүүлж буй нийтийн хөл бөмбөг хөтөлбөрийн хүрээнд Батлан хамгаалах яамны харьяа байгууллага зэвсэг түвшний нэгтгэл ангиудын хооронд хөл бөмбөгийн уралдаан тэмцээнийг жил бүр зохион байгуулах, алдар спорт хороонд хөл бөмбөгийн мэргэжлийн баг байгуулан Монголын хөл бөмбөгийн холбооноос зохион байгуулдаг дотоодын уралдаан тэмцээнд оролцуулах зэрэг ажлууд тусгагджээ. Одоо Батлан хамгаалах зэвсэг түвшинд одоо жил болгон одоо хөтөлбөр төлөвлөгөөний дагуу бүх төрлийн тэмцээн тэр дундаа бас хөл бөмбөгийн тэмцээнийг бол зохион байгуулж явуулсаар одоо хэвшилсэн. За одоо бид хамтран ажиллах гэрээ байгуулснараа за нэг байгууллагад одоо тэмцээн уралдааныг зохион байгуулахад мэрэгжлийн дэмжлэг авах. За мөн одоо алдар нийгэмлэг дээр мэрэгжлийн хөл бөмбөгийн багтаа болгох. За цаашид мөн одоо энэ тамирчдыг одоо дасгалжуулагчийг бэлдэх ийм чиглэлээр бол хамтран ажиллана. Батлан хамгаалах яам Монголын хөл бөмбөгийн холбоо төрийн бас байгууллага хамтран ажиллах гэрээнд гадаад хамтын ажиллагаатай орнуудын зэвсэг түвшнүүдийн дунд олон улсын тэмцээн зохион байгуулах, олон улсын стандартад нийцсэн хөл бөмбөгийн талбай байгуулж, өсвөрийн хөл бөмбөгийн багийг бэлтгэж, мэргэжлийн дасгалжуулагч шүүгч боловсон хүчнийг бэлтгэх тусгагджээ. Монгол Улсын Батлан хамгаалах бодлогын үндэс тулгуур ойлголт нь нэгдүгээрт Батлан хамгаалах нэгдмэл тогтолцооны үндэс мэргэжлийн цэрэг суурилсан зэвсэг түвшин, хоёрдугаарт бүх ард иргэдийн оролцоон тулгуурласан орон нутгийн хамгаалалт, гуравдугаарт нэгдмэл удирдлага төлөвлөлт бүхий дайчилгаа юм а. Монгол Улсын зэвсэг түвшний тухай хууль, ажиллагааны тухай хууль, орон нутгийн хамгаалалтын тухай хуулийн хэрэгжилтийг хангах хүрээнд бэлтгэл офицер, ахлагч, түрүүч, байлдагч нарыг хамруулсан хээрийн сургууль 9-р сарын 5-ны өдөр эхэллээ. Цэргийн бэлтгэл үүрэгтний сургуульд Төв аймгийн 100 мод, Сэргэлэн, Баянхангай, Алтанбулаг, Аргалан сумдын бэлтгэл офицер, ахлагч, түрүүч, байлдагч нар хамрагдаж байна. Сургууль зэвсэг түвшний тэг 16 дугаар нэгтгэлийн материалын баазыг түвшүүлэн зохион байгуулагдаж байна. За тус сургалтын дээр цэргийн бэлтгэл үүрэгтнүүд татагдан ирэн хичээлийн 10 зэрэг дээр одоо хичээлийг зохион байгуулан явж байна. За хичээл сургуульд одоо хамрагдж байгаа бэлтгэл үүрэгтнүүд маань нэлээд идэвхтэй хичээл сургуулиуд хамрагдж байна. Хичээлийн 10 зэрэг мэн одоо хүн эмнэлэг, артиллери, зенит, за байлдааны бэлтгэлийн албатууд гэсэн одоо ерөнхийдөө үндсэн төрлийн бүх зэвсгэлүүд за ингээд буудлага мөн одоо бас хийх төрлүүдээр ингээд хичээл сургуулиуд бүх шаттайгаар зохион байгуулалтаа явагдаж байна. Өнөөдрийн хувьд бол манай энэ дайчид бол маш сайхан одоо идэвхтэй оролцож буудлага хийлээ. Ингээд одоо бас хуучнаа сангалзаж одоо бас их сайхан андууд хоорондоо уулзалтсан ийм сайхан одоо үйл ажиллагаа бол болж байна. Энийг бол ер нь Монгол Улсын хэмжээнд бол бас ингэж зохион байгуулж байгаа нь бол маш сайшаалтай байгаа. За үүнээс хойш бол одоо бас энэ ерөнхий боловсролын сургуулиудын сургалтын программд бол Агдах ангийн сурагчдад одоо цэргийн анхан шатны бэлтгэл сургалтыг оруулж цэрэг эх оронч хүмүүжил болгоход бол бас энэ бол тус төхөн болох байхаа гэж бол бодож байна. 10 жилийн өмнө одоо навцарын албанд бас тус ангид ажиллаж байсны хувьд зэвсэг техник бүх зүйлтэй танилцлаа. Бас сүүлийн үеийн орчин үеийн зэвсэг техник бас нэлээд нэвтэрсэн. Манай одоо айрын бие бүрэлдэхүүний бас чадвар бас сайжирсан. Ийм байдал харагдаж байна. Ялангуяа багш заах сургалт явуулсан багш нарын ур чадвар энд оролцож байгаа цэргийн бэлтгэл үүрэгтнүүд ч гэсэн их төсний ажиллагаатай одоо нэлээд одоо бүрэлдэхүүн суулгасан ийм байдалтай байна. Ингээд одоо энэ үйл ажиллагааг зохион байгуулсан армийнхаа одоо бие бүрэлдэхүүнд баярсан талаар сайн илэрхийлье. Цэргийн бэлтгэл үүрэгтний сургууль зохион байгуулагдсанаар 50 цагт иргэдийг орон нутгийн хамгаалалтын үйл ажиллагаанд сургах, учирч болзошгүй аюулаас урьдчилан сэргийлэх, орон нутгийн хамгаалалтын бэлтгэлийг бүхий л түвшинд хангах, үүрэг хариуцлагыг нь бэлтгэл үүрэгтнүүдэд ойлгуулж эзэмшүүлэх чухал ач холбогдолтой юм а.
Цэргийн төв эмнэлгийн мис заслын эмнэл зүүн төв нь цэргийн албаагчд болон Баянзүрх дүүргийн 9 хорооны иргэдэд мис заслын яаралтай тусламж болон төлөвлөгөөт мис заслын эмчилгээ үйлчлэгийг үзүүлдэг юм а. Тус эмнэлгийн сүүлийн жилүүдэд эмнэлгийнхээ тоног төхөөрөмжийг шинжлэх ажлуудыг үр дүнтэйгээр хэрэгжүүлэн ажиллаж байгаа. Тодорхойлбол мис заслын эмнэл зүүн төв нь Герман улсад үйлдвэрлэсэн дэлхийд алдартай Карл Шторц брендийн мис заслын дурангийн багаж аппаратуудыг эмчилгээнд нэвтрүүллээ. Энэхүү аппарат ашиглалтад орсноор олон улсын чигт нийцсэн дуран багаж хэрэгслэр өвчтөнд шаардлагатай тусламжийг түргэн шуурхаа үзүүлэх ач холбогдолтой юм а. Тодорхойлбол түрүү булчирхаан томрол, шээдэг сүвний нарийсал, давсаг, шээлгүр, бөөрийн чулууг дурангийн аргаар авах мис засал зэрэг эмчилгээ хийхэд эдгээр багаж хэрэгслийг ашиглах юм а. Одоо тоног төхөөрөмжүүдийг ашиглан бол хагалгаа хийж эхэлж байгаа. Үүнтэй холбоотойгоор нийт одоо цэргийн бие бүрэлдэхүүндээ одоо бүр шигсний замгийн эмгэгийг илрүүлэх, онцлох, мис заслын эмчилгээг илгэхээр бүрөө хайрлыг гэсэн нэг зохион байгуулж байгаа. Нийт албаагчтай одоо ахмад настангуудаа юун түрүү үзлэгт хамруулна. Энэгээр болохоор одоо бүр шигсний замын эмгэгийг одоо тухайн эмчнэр үзлэгээр онцлон дараагийн мис заслын эмчилгээ шаардлагатай хүмүүстэй бол тухайн мис заслыг одоо дурангийн аргаар хийхээр зорилготой байгаа. Энэ дурангийн аргалгаа маань бол харьцангуй одоо ор хоног баг, өвчтөн зөөр шаналгаа багтай байдаг. Ийм шин технологи нэвтрүүлж байгаа. Мөн цэргийн төв эмнэлгийн мис заслын эмнэл зүүн төв нь бөөрийн чулууг Хитаеван болон дууд долгионоор бодлох үүрэгтэй Швейцарын EMS брендийн Lito Glast Master болон Laser Glast гэсэн хамгийн сүүлийн үеийн тоног төхөөрөмжөөр тоноглогдсон гэдгийг мэргэжлийн эмчнэр хэлж байна. Ингэснээр бөөр шээсний замын ямар ч төрлийн мис заслыг цэргийн төв эмнэлэгт хийхэд бүрэн боломжтой болсон гэсэн үг ээ. Түүнчлэн тус төв нь энэ сард бөөрөө хайрлын аяныг эхлүүлж шаардлагатай эмчилгээ үйлчлэгийг зохих журмын дагуу хийж түргэн шуурхаа үйлчлүүлэгчтэй хүлээн авсаар байна. Эх орны төлөө нэвтрүүлэгтэй хамт исэн эрхэм үзэгч та бүгддээ баярлалаа. Ирэх 7 хоногийн дугаараар эргэн уулзъя. Баяртай үзэгчтэй.